Авийн Мянгасунцуун 1975 онд Доромтой аймгийн хөдөө аж ахуйн техникумыг малын баг эмчээр төгсөөд Баригад фермд одоо хүртэл 50 жил цасралтгүй малын баг эмчээр ажиллаж байгаа хүн юм аа. За, миний эхнэр Доржи Нар Мантах гэж байна. А энэ хүн 1977-оос 1980 онд мөн одоо Доромтын хөдөө аж ахуйн техникумыг төгсөж багийн малын баг эмчээр төгсөж Би тэр одоо залуу наснаас эхлээд мал аж ахуй 50 жил ажиллаж байна. За энэ ажил хугацаанд бид чинь одоо халах голын өвгцөл бидний насны өвгцөл тэр үед ярьдаг байсан юм аа. Бид бол одоо халах голын 2 дайны нөр үзлээ гэж ярьдаг байсан юм. А бид хэдийгээр 2 дайны нөр үзээгүй ч гэлээ гэсэн 2 төрлийн нөр үзлээ гэж бид өөрсдөө тоосдөг юм. Ягаад гэвэл одоо социалист нийгэмд 16 жил ажиллалаа мал юм чийлээ. Эдийн засгийн юу нийгэмд одоо зах зээлийн эдийн засгийн нийгэмд 34 жил мал юм шийлээ. Нийтдээ ингээд 50 жил энд хөдөлмөрлжээ. За тэгэхээр би чинь одоо социалист нийгэм бас ярихгүй болохгүй. А социализм үед ямар байв гэхээр мал сүрэг бол төрийн өмчд байсан тэр үед. За 5 жилийн төлөвлөгөөтэй социалист уралдаан сум, баригад, аймагуд хоорондоо уралдаантай эд одоо ажил хөдөлмөрийн Ирмэн үе байсан юм аа. А тухайн үед бол одоо Тэмс техникум а ихтэй сургуулиуд бол үн төлбөргүй суралцдаг байсан. А тэр байтугай оюутнд бидэнд одоо стипенд гээд сарын 180 төгрөг өгдөг байлаа. За энэ 180 төгрөг бол одоо маш их мөнгө юм аа. А энэ мөнгөний буянгаар бид чинь одоо аав ээж ар гэрээсээ мөнгө авахгүй нэг сургуулийг төгсөж байсан. А тухайн үед одоо амралтаараа малын эмчийг дагаж угаалга туулгал боловсруулалт одоо бүхэл мал эмнэлгийн арга хэмжээд оролцож тэнд одоо маш их дадлаг олж авч байлаа. Тэндээс бид бас нэг өвлийнхөө өмсөх хувцас, дэвтэр номныхоо мөнгийг хангалттай олдог ийм үе байлаа. Тэгэхээр 1975 онд тэр үеч одоо төрийн үгээр сурч байгаа болохоор таарлцсан газар боловсруулах хүчтэй улс орны аж ахуй хуваарилдаг байсан. Намайг Сүмбрийн сангийн аж ахуй хуваарлсан мал эмчээр 1975-аас 77 онд 3 жил энэ сангийн аж ахуйд ажилласан. Энэ сангийн аж ахуйн даргаар бол Ариа гэж хүн байсан. Ардын их хурлын депутат, мундаг ажилтай мэрэгчтэй хүн байлаа. Мал эмнэлгийн тасгийн эрхчээр тогооч гэж их юмч ажиллаж байлаа. За намайг одоо дутагдлалтайгаа 1-р фермд малын эмчээр томилсон. За 1-р фермийн дарга Лувсан гэж хүн байлаа. Хөвсөл аймгаас ирсэн. Тэр үеийн сангийн аж ахуй бол одоо 18 аймгаас малчд боловсон хүчнээ татаж байсан. Контор мал эмнэлгүүд нь бүр гэрт байлаа. 1976 оноос одоо сангийн аж ахуйн барилгууд ашиглалтанд орж тэнд эхэлж байсан юм. За миний очисон ферм бол одоо Лувсан дарга бол одоо намайг мал дээр адууны суур дээр буулгаж өгсөн. Тэнд би эмээ тазаараа аваад нэг морь бариулж аваад бокстой эмээ ганцглаад за адуучин Сэрэн Садам гэж нэг хүн байсан. Тэнгэр одоо айла заалгуулсан. Захын айл одоо хаана байна вэ? За тэр байна гэд их манхантай айлууд нь харагдахгүй. Нэг манхнаар зүүрл мал байдаг. Манхан дөрөө дуушдаг. Тэгээд айлын утаа харж гал очдөг. Ингиж одоо ажлынхаа гараа гэл энэ сангийн аж ахуйс ихэлсэн юм да. За манай миний очисон тэр ферм бол 100,000 үхэртэй 50 орчим малчинтай олон хоног явж ийж айлууд дээрээ тойрдог. Мөн эмчлэл тэжээлийн цэгтэй. Эмчлэл тэжээлийн цэг баргаад юмч хоёрыг хавсар хийж илээ тэр үедээ. А тэр үед бол одоо гол гарч ирсэн өвчин бол адуун сахуу. А үхэрт бол одоо цусан халдвар дуутгаад ийм өвчнүүд гардаг байлаа. За энэ өвчнийг одоо дөнгөж төгсж ирсэн оюутан одоо тэнийг онцлох маш хэцүү байсан. Багшаасаа холдсон зөвлөх байхгүй. Одоо миний ганц сайн зөвлөх бол одоо малын эмчийн баг эмчийн товчлаулах гэдэг ном байсан. А энэ ном бол одоо миний тэр богцсонд бол байнга явдаг. Тэр номоо хараад одоо за энэ ч одоо нэг дуутагддаг өвчин одоо энэ юм байна шүү. Номоо харж хагаад тэгж оншийг тогтоож за вакцины тарилга бол бэлэн байна. Тасгтаа хэлдэг тэгэл өвчнөө дарж ийсэн. Тэр үед бол одоо нэгдсэн нэг хашаан дээр л
бүх мал ирэн шүү дээ. Малчид одоо холж байсан, ойрч байсан малаа тууж орж ирээл тариулдаад туулгалтаа хэлбүүлээд ингэж явдгал 90 цаг байсаа. Тэгээ энэ сангийн аж ахуйд би 3 жил ажиллаад 1977 оноос 80 онд цэргийн алба хаасан. Цэргийн алба хааж агаад 1980 онд халахгүй суманд малын эмчээр ирсэн. Энд ирээд би мөн л одоо нөгөө баригад эмсгэл зэрэгсийн эмчээр хийсэн. Тэр үед одоо халахгүй сумын дарга жамийн сүрэн гэж байла. Мал эмнэлгийн тасгийн эрхлэгч эхэмж Балжин ням хандмаа гэд мундаг мэрэгжилтэй олон жил ажилласан эмчнэр байла. Энэ сум бол нэг 53 талгай малтай юм аа. Хоёр эмчтэй тэжээлийн цэг тэнд ажилддаг юм. Тэгээд одоо тэр нэг баригад болоод их олон оронтойтой баригадын дарга гэж байна, тоо үрдэгч гэж байна, аж ахуй гэж байна, агент гэж байна, нягтлан гэж байна, за хэвэл төгөөгч гэж байна, ухуулагч гэж байна, өшөө малын эмс, зоо техникч, хүний эмч, эмсгээ сэжилтийн цэгийн эмч, жолооч, санитарч, малчин гэд 15 хүний бүрэлдэхүүнтэй ийм баригад байсан. Тэгэхээр тийм социализмын үед бол тэр 20 мянган талгаа мал да нэг баригад тэнд тийм их хүч хөрөнгийг зарцуулж байсан байгаа нь харагдаж байгаа байхгүй юу тийм. Тэгээ 20 мянган талгаа 15 хүн ажиллаж байна шүү дээ тэнчээ тийм. А одоо бол энд бүгд байхгүй болсон шүү дээ. Ганц мал эмчил 20 мал үүсгэж явуулж байгаа. Тэгээд тэнд бол одоо 1990 оны үед одоо хувьчил явагдсан да. Тэгээд хувьчил явагдаад нөгөө төрийн маань өмч хувийн хөвшил шилдээд малчид одоо хувийн гал аж ахуй шилдсэн. Мөн мал эмнэлгүүд одоо хувийн мал эмнэлгүүд байгуулсан. Би 2001 онд мал эмнэлэг хувийн мал эмнэлэг нэгдэл хувийн эрх аж ахуй гэсэн нэртэй хувийн мал эмнэлэг байгуулад ажилласан. Дорнт аймагтаа бол анхудаа одоо анхны мал эмнэлгийг байгуулсан хүн юм аа. Энэ ажиллаж байгаа хугацаантай бол малын их хэмж хөдөө аж ахуйн дээд сургууль малын их хэмж 2 а дорнтынхаа малын эмч үлдэхтэй газарт 1 бага эмч 3 малын эмч бэлдсэн. Ер нь манай гэр бол малын эмч бүрдсэн гэр бүл 5 малын эмч байна манай гэр бүл. Тэ энэ ажлыг хийж ирлээ. За тэгээд яг хөө ер нь нэг мал эмнэлэг маань цаашдаа нэг өөрийнхөө санааг хэлэхэд ер нь мал эмнэлгийн алба бол одоо нэг шинчил хийх болсон гэж би өөрөө хуваараа боддгийм. Ягаад гэвэл энэ одоо социализмын үеий тэр хэв загвар өнөө хүртэл яг хэвээрэл ингэж яваад байх юм аа. Тэгэд энэ дээр шинчил хийж нөөрэлт хийхгүй бол энэ элдв хангаа өвчөө элдв болсон мэдлэг боловсруулах шаарддаг болсон юм болчлоо. Тэрэ миний санаа бол хамгийн түрүү нэгдүгээрт энэ малын баг эмсрийг бэлдэж байгаа 3 жил бэлдэж байгаа сургалтыг 2 жил болгоод онлын 50% болгоод парагчийн 50% болох шаардлагатай байна. Дан онл болчоод байна. А тэгээд тэн дээр эмсгээ тэжээлийн цэг одоо миний яриад байгаа ажиллаж байгаа тийм цэг байгуулад тэр цэг дээрээ тэр оюутан сурагч нь дадлах хийгээд мэс засны ажлын мажлуу одоо бүх юм хийгээд ингээд одоо 1975 он төгссөн нөхөр даригчоос илүү малын эмчил одоо энэ зах зээл үүр шаардлагатай байна гэдэг санааг би гаргаж хэлээд байгаа маа тий. Ийм хэрэгтэй байх юм. А хоёр дугаарт төгсөөд гарсан малын эмчнэрийг аваачаад мал эмнэлгийн тасаг одоо дорнт аймгийн төвд Улаанбаатар хотын мал эмнэлэг ингээд ажиллаулчих юм аа. Гэхдээ энэ төгс гарсан мал эмчнэрийг хөдөө орон нутгад нэг яадад 3 жил ажиллах хэрэгтэй. Тэгээд тэнд хэрвээ сайн ажилладаг юм бол тэр малын эмчнэрийг сумын мал эмнэлгийн тасаг дахиад 3 жил ажиллавал тэнд сайн ажилладаг юм бол аймагт ажиллавал аймгийн мал эмнэлэг 3 жил ажиллавал аймгийн мал эмнэлэгт маш сайн ажилладаг юм бол улсын мал эмнэлэгт ажиллавал улсын мал эмнэлэгт одоо маш сайн ажиллаад дэвшдэг юм бол тэр Цэнгэлийн мангалаа болсон тийм их хурд одоо нэр дэвшүүлэх ажил хиймээр байх юм аа тийм ийм санаа байгаа. За миний 3 дугаар хэрэг санаа бол за энэ мал эмнэлгийн тасаг хөдөө аж ахуйн газар суманд байдаг юм аа. Энэ 50 жил би бас энэ явуулаа. Энэ ямар үүрэг оролт юм гэхдээ ер нь аймгаас одоо мал эмнэлгийн тасагуд малаа тариараа гэж хэлчих юм. Тасаг нь аваачаад мал эмчлэгч бид малаа тариараа хэлчих юм. Тэгээд бидний малаа тариа дуусна малаа тарьж гэдэг нь ийм дамжуулах үүрэг үүсгэж ингэж яваад байх юм. Тэр энэ мал эмнэлгийн тасыг өөрчлөөд өөр хэлбэрт оруулахгүй болохгүй байна.
одоо болсон хүчин дутуу үед мал тарихад бол одоо би бас ганцаараа зөндөө явж байсан. Гэтэл суманд маань одоо 4-5 тийм мэрэгжилтэн байгаад байгаа байхгүй юу? Билтгэцэн. Тэд төдрөө мал тарих хэрэг байхгүй, угаа хэрэг байхгүй. Ийм болчиход байна. Тэгээ энэ эмчнэр бол одоо тэр яралтай үед халдвар өвчнийга талгаа гийдэг. Нэг бол одоо нэг тэг дуудлага юм уу, лабораторийнхаа юмгаар хариуцаад авдаг юм уу? Ийм хэлбэр заваачаа шилжүүлчихвэл одоо манай ажил хөрчин бас суманд байна шүү бас тий. Тэгээ ийм санаа хэлсэн юм аа. Ингээд одоо мэрэгчл нэг эмчнэртэй ажлын өндөр амжилтыг хүсье. За мал эмнэлгийн 100 жилийн баярын мэндийг та бүхэнтэй хүргэе. 100 жилийн ой болж байна. Энэ 100 жил ой 50 жилд нь би ажил та бүхэн 100 жилийнхээ ойд өндөр амжилт гаргахыг хүсэж байна.